Alibaba Group-ийн үндэслэгч Ноён Жакман мэрэгжлийн сумын 68 дахь хяврал давуу доржийн урилгаар Монголд ирсэн бөгөөд энэхүү завшааныг ашиглан үндэсний хөрөнгө оруулалтын банкнаас Монголын залуучуудаа оюуны хөрөнгө оруулалт хийх зорилгоор өнөөдрийн энэхүү арга хэмжээг зохион байгуулж байгаа юм. Ингээд хүндэт зочдоо тайлснаа орж байна. Alibaba Group-ийн үндэслэгч Ноён Жакма буюу Ма Юн. Мэргэжлийн сума бүхийн 68 дахь хаврг үндэсний хөрөнгө оруулалтын банкны хувьцаа эзэмшигч Ноён Давгдорч. Үндэсний хөрөнгө оруулалтын банкны хувьцаа эзэмшигч төлөөлөл удирдлах зөвлөлийн дарга Баярсан. Хүндэт доктор профессор эдийн засгч улс төрч Ноён Амаржаргал. Өнөөдөр энэ хөдөлгөөлийг Монгол Улсын гадаад эргийн сайд болон Монгол Улсын 21 дахь ерөнхий сайдаар ажиллаж байсан улсын хурлын гишүүнээр 4 удаа сонгогдож ажиллаж байсан манай нэртэй эдийн засгч улс төрч Ноён Амаржаргал модератор хийж явуулах нь. Ингээд Ноён Амаржаргал танд микрофоныг шилжүүлж байна. За сайн байцгаана уу та бүхдтэй уулзах учрах бас завшаан тохиолдсон явдалд их баярлж байна. Тэгээд уулзж байгаа шалтаа маань ч гэсэн бас их бэлэг дэмбрэлтэй их хэрэгтэй зүйл Монголд байгаа болж байна гэж би ойлгож байгаа маам. Үндэсний хөгжлийн банк маань 10 жилийн ойг тэмдэглэж байгаа. Тэгээд 10 жилийн ойн хүрээнд дотор бас нэлээд олон арга хэмжээг төлөвлөж хэрэгжүүлж байгаа юм. Магадгүй ориглон энэ өнөөдрийн уулзалт болж байгаа байхаа гэж би ойлгож байна. А ер нь бол энэ банк их түргэн хурдан хөгжиж өөрийнхөө одоо найдвартай доктортой байр суурийг бол банк санхүүгийн салбарт бол олж авсан өөрингөө өнх төрхтэй болсон ийм банк а зөвхөн банк санхүүгийнх нь үзүүлэлтийн аваад үзэгдэл сүүлийн 10 жилийн хугацаанд актив нь бараг 8-10 дахин өсчихсэн ийм үзүүлэлттэй байгаа явдал бол бас их олзуурах хөштэй зүйл байгаа юм. Тэгээ энийг одоо ийм амжилтанд хүргэхэд бол мэдээж энэ банкийг үүсгэн байгуулсан удирдах байгаа манай баяр сайхан захирал бол энд их чухал үр гүйцэтгэж байгаа гэж бодож байна. Манай даваа захирал хаан суулжаа. Тэгээд даваа захирал бас энд их чухал үр гүйцэтгэж байгаа гэж ойлгож байгаа. За мэдээж манай мэрэгжлийн сумагийн их аварга маань бол энд бас их жинтэй хувь нэмэр оруулж байгаа. Тэгээ энэ хүмүүс маань бас шин салбарт хүч үзэж байгаа, бизнесийн салбарт хүч үзэж байгаа. Тэр нь ч гэсэн бас нэлээ их шуурхай, их урагшаага, урагшилж одоо их сайн явж байгаа гэдгийг бас тэмдэглээ. Та бүгдийн нэр өмнөөс энэ арга хэмжээг санаачлан зохион байгуулсан үндэсний хөрөнгө оруулалтын банк энэ удирдах байгаа нөхдөдтэй бас талархал илэрхийлье гэж бодож байна. За дараагийн бас нэг талархал илэрхийлэх ёстой байгууллага маань бол манай Bloomberg телевизийнхэн байж байгаа. Энэ арга хэмжээг одоо орон даяар сурталж ажиллаж олон түмэнд хүргэх ажлыг зохион байгуулж байж байгаа. Тэгээд би зүг ойлгож байгаа бол ер нь өөрийгөө хүндэлдэг бизнесмен болгон Bloomberg-ийг үзэж Bloomberg-ийн мэдээллээр одоо амьсгалж байна гэж ойлгож байгаа. Тийм учраас бол ухаан салбартаа бол үнэхээр мандаж байгаа мэдээлэлтэй хэмжиж байгаа. Bloomberg-ийн хандлагатай бас талархал илэрхийлье гэдгийг хэлнэ. Тэгэхээр энэ арга хэмжээг бас медиа талаас нь зохион байгуулж байгаа нэг субъект бол Gogo MN гэж байгаа хамтар ажиллаж байгаа. Тэднийхэн ч гэсэн бас талархал илэрхийлье. Надад төрсэн сэтгэл бол юу юм бэ гэхээр бол үнэхээр л өөр хөргөн цар хүрээтэй мэдлэгтэй ийм хүн юм байна. Ер нь аливаа аж ахуй нэгж байгууллагуудыг хараад байхад бол байгууллага аж ахуй нэгж томрох тусмаа тэрийг удирдах байгаа хүмүүс бас тэр хамт олонтойгоо ингээд байгуулгатайгаа томроод явж явах учиртай. 1 миллиард гаруй долларын үнэлгээтэй хүн чинь бол бас нэг тэр хэмжээндээ л хард юм байна. Харж байгаа юм нь бол өнөөдөр аймаг сум жижиг юм байхгүй. Үнэхээр л глобал хэмжээнд глобал хүн төрөлхтний томоохон асуудлуудыг харж хөндөж ярьдаг юм байна. Ингээд би яриагаа өндөрлөе. Та бүгдийн өмнө Ноён Маг үрийа. Well,
Good afternoon, everyone. Thank you so much for coming, and thank you very much. Бүгдээрд нэг өдрийн мэндийг хүргэе. Хүрэлцэн ирсэн баярлалаа. Монголоор ярьж чаддаг ч байсан бол магадгүй хэзээ нэг өдөр болох вэ? Өнөөдөр би та бүхэнд бизнесийн гараагаа хэрхэн эхлэх, хэрхэн бизнес эрхлэх талаар ярьмаар байна. Ойролцоогоор 15-аас 20 минут ярих хаа. Дараа нь асуулт хариулт хэсэгт орно. Асуулт асуухаас битгий эмээгээрэ. Тэнийг асуулт гэж байдаг, харин тэнийг хариулт л гэж байдаг юм. Нэг яриад эхлчихвэл зогсоход хэцүү муу зуршилтай хүнэлдэг би. Монголд хоёр дахь удаа гарч байна. Анх 2013 онд энд ирж байсан. 3 жилийн дотор Монгол улс хурдцтай өгчжээ. Монгол улс бол өргөн уудам нутагтай, баялаг түүхтэй. Орос Хятад гэсэн дэлхийн хамгийн том хоёр зах зээлийн яг тэгдүнд нь оршдог гэдгээрээ онцлогтой. Танай улс 3 сая хүнтэй, харин Хятад 1.3 тэрбум хүнтэй. Хятад хаашаалаар. Түрүү намайг танилцуулахдаа профессор энэ залуу их зүйл мэднэ. Үүх түүх философи гэд бид өнгөрсний тухай ярилцсан өрн дөрний ялгаа гих мэт гэж тайлбарлалаа. Манай аав намайг байгаахад чи дэндүү их мэд хэмэ. Гэхдээ мэдлэгч маш гуйхан байна гэж хүмжилдэг. Альва зүйлийг улс сууртай судалдаг байх хэрэгтэй. Нэг л зүйл дээр гүнзгийрүүлэн судалж сурах хэрэгтэй гэж зөвлөдөг байсан. Намайг хүүхэд байхад сургуульд багш нар, эцэг эхчүүдийн ярьдаг нэг л зүйл байсан. Хүүхэд ямар нэгэн зүйлийг онцгой сайн эзэмших ёстой гэсэн үг байлаа. Ингээд би сургуульд орсон. Гэхдээ ангийнхаа шилдэг сурагч нь байгаагүй. Маш олон хүүхэд залуу суралцах чадвар өндөртэй байдаг. Та бүхний мэдж байгаачлан анги болгонд л гавал сурагч байдаг шүү дээ. Та хичнээн шаргуу хөдөлмөрлөж хичээсэн ч байсан тэд үргэлж танаас илүүдэг. Энэ асуудал намайг тун ихээр зовоодог байсан болохоор би өөртөө яагаад заавал нэг зүйлийг сайн эзэмших ёстой гэж, яагаад нэмж сурах шаардлагатай бэ гэж бодсон. Үр дүнд нь маш олон зүйлийг сурах болсон л тоо. Гэхдээ зөвхөн том баг баг хэсгийг нь суралцчихлаа. Миний суултал хитрхи олон зүйлд анхаарлаа хандуулж олон чулуу хөөсөн явдал байсан юм. Харин миний давуу тал мөн л хитрхи олон зүйлийг сонирхсон явдал байлаа. Би хинтээ ч ярилцаж байлаа гэсэн тун ихээр сониучрахтай. Тиймээс сониуч зангаа гээхгүй байх гэдэг хүмүүрийн хувьд хамгийн чухал зүйл. Хичнээн хөвгшинч бай, хичнээн гайхамшигтайч бай, сониуч зангаа гээж болохгүй. Үргэлж шинийг эрэлхийлж бай. Хүмүүс надтай уулзахаар дэгдэн юм л та. Таныг зургт анхаарсан, мэдээгэр үтсэн, таны тухай олон зүйл уншсан гэдэл. Гэхдээ үнэн хэрэгтээ би тийм гайхалтай юм биш. Шудрах хэлгээд ангийнхаа шилдэг сурагчдын тоонд орж байсангүй. 3 удаа шалгалтандаа унаж 30 ажлаас татгалцсан хариу авсан. Гэхдээ би өнөөдөр үнтгээ илэрсэн. Бусад хүн чамайг хүлэн зөвшөөрөхгүй байх гэдэг амьдралын нэг л хэсэг. Үүнд гайхшраад шудрагурсан байх гэж гомдлох шаардлага юусоо байхгүй. Ер нь ингээд яагаад чамайг хүмүүс хүлэн зөвшөөрч чамд туслах ёстой гэж? Зөвхөн чи л өөрөө өөртөө туслана. Хэрвээ хүчтэй, чадалтай бол харин бусдад туслахыг хич. Би тийм зүйлдэл итгэдэг. Би гайхамшигтай мундаг хүн биш гэж төрүүлсэн. Бусдын боддог шиг тэр нэг хүн бишээ би. Зүгээр л тун адстай хүн. Жишээлбэл надад тун сайн баг хамт олон байна. Бидэнтэй хамт ажиллаж байгаа олон залуус. Дүнчлэн би яг энэ үед, энэ цаг үед төрсөндөө адстай. Би Хятадд төрсөндөө адстай. Интернетийн цаг үед технологиг бусдад туслахын төлөө ашиглаж болох тийм л цаг үед төрсөндөө би адстай. Би өөрөө тиймч мундаг технологи мэддэг хүн биш. Компьютерийн тухай багаа мэдлэгтэй. Харин тэр технологиг бусдад туслахын тулд ашиглаж болно гэдгийг би бодож чадсан. Маш олон компаниуд өөрсдийгөө дэвшилтэт технологийн компани гэж нэрлэдэг. Харин би Alibaba-г дэвшилтэт технологийн компани гэж нэрлэхгүй. Гэхдээ бидэнд хамгийн гайхалтай технологиуд бий. Энэ дэлхий дээр амьдарч байгаа хүмүүсийн дийлэнх нь технологийн талаар ерөнхийдөө ойлголтгүй байдаг. Технологиос айдаг тийм хүмүүс байна. Намаг анх компани байгуулж хөлдөр нь босгож байхад манайх маш олон инженерүүдтэй байлаа л та. Тэд ямар нэгэн програм бичсэндээ тун ихээр бахархдаг. Тэгээд над дээр ирээд "Джек, энийг хардаа. Бид маш их мөнгөтэй болно. Олон хүний амьдралыг өөрчлөн" гэж хэлдэг. Харин хариуд нь би тэгвэл би туршаад үзье л та. Хэрвээ би ашиглаж чадахгүй бол зүгээр л мартаж үзгэж хэлдэг байсан. Дэлхийн хүн амын 70-80% нь өндөр технологид дурггүй. Тэд ердөө ганцхан товчлуур дараад л үр дүн гарна гэж хүлээдэг тийм хүмүүс. Хэрвээ би ашиглаж чадахгүй бол дэлхийн хүн амын 80% нь ашиглаж чадахгүй гэсэн үг болно. Харин би ашиглаж чадвал зарим хүмүүс ашиглаж чадж магадгүй. Эхэндээ би компанийхаа туршигч байсан юм а. Тэгэхээр компани байгуулж байгаа бол эхлээд хөрөнгө оруулалтын талаар ерөөсөө бодох шаардлага байхгүй. Хөрөнгө оруулагчтай уулзах цагаа өргөх шаардлагагүй. Харин ихэнх цагаа хэрэглэгчтэй, ажилчтайгаа ярилцах гэж зарцуул. Бүтээгдэхүүнээ сайжруулахад цагаа зарцуул. Миний үзэл бодол үргэлжил ийм байсан. 1-дүгээрт хэрэглэгч, 2-дүгээрт ажилчид, 3-дүгээрт хувьцаа эзэмшигчид. Учир нь хэрэглэгчд чамд мөнгө төлж байгаа болохоос хувьцаа эзэмшигчд төлдөггүй шүү дээ. Хэрвээ хэрэглэгчдээ, ажилчдаа хангалттай цаг зарцуулж, тэдний төлөө ажиллах юм бол аяндаа хувьцаа эзэмшигчд ашгаа хүртэж эхэлнэ. Бид яг ийм үзлээр л бүхнийг хийж байна. Харин энд байгаа залуу хүмүүст би зөвлөгөө өгье. Залуус үргэлжил бидэнд боломж байхгүй. Тэр чин баян хүмүүст нэр нөлөөтэй хүмүүс. Харин бидэн тэр нөхцөл нь алга гэж гомдолж байдаг. Би ч гэсэн өмнө нь ийм л үзэлтэй байсан.
10, 20, магадгүй 30 жилийн өмнө би том компаниудыг амжилттай явуул хүмүүсийг үнэн яддаг байлаа. Билл Гейтс миний бүх ажлыг булаагаад авчихлаа гэж боддог байлаа. Лари Эллисон азтай байна. Тэд бүгд агуу. Би яаж агуу байх юм бэ гэж боддог байлаа. Харин дараа нь би Билл Гейтс бол миний жишээ авах хөстэй хүн биш юм байна гэдгийг ойлгосон. Манай хотод зарим нэгэн зоогийн газар нээж, зарим нь зочид уудлаа ажилуулж, харин бусад нь бяцхан зүйл хийгээд л амжилтанд хүрчихвэл би тэднээс л үлгэр жишээ авах ёстой. Ингээд өөрийгөө өөрчлөх ёстой гэдгийг ойлгож, өөрийгөө өөрчилж эхэлсэн. Өнөөдөр Монголын залуус, Тайваны залуус, Хонконгийн залуус, дэлхийд байгаа бүхий л залуус сэтгэл дундуураа. Үүний шалтгаан нь дэлхий өөрчлөгдөж байгаатай холбоотой. Дэлхийн эдийн засаг өөрчлөгдчөд шинэ технологи бий болж бид огт өөр дэлхий рүү алхан орж байна. Миний өвөө бүхий л мэдээллийг сонноос уншдаг тийм хүн байсан. Хин тэгж байна гэвэл сонь дээр тэгж үтсэн байлаа гэж хариулна. Харин аав маань мэдээллийг радиогоос авдаг болсон. Тиймээс хин тэгж байна гэвэл радиогоор тэгж ярьсан гэж хариулна. Харин би түүнд нь итгэнэ. Миний үеийнхэн бол телевизээр өссөн. Тийм болохоор телевизээр гарсан бүхэнд итгэдэг. Харин одоо үеийнхэн радио, телевиз сонь алинд нь ч биш, харин зөвхөн интернетэд итгэж байна. Тэд зөвхөн өөрсдийн оролцсон зүйлд итгэдэг. Тийм ч учраас өөрөө оролцохыг хүсдэг. Дэлхий өөрчлөгдөж байна. Харин дэлхий өөрчлөгдөж байхад чи гомдлох биш, өөрийгөө өөрчлөх хэрэгтэй. Учир нь чи өөрчлөлтийг зогсоож чадахгүй боломж хаар байдаг гэвэл хэдий ч нэ олон хүн гомдлож байна, тэнд боломж бий. Хэрвээ хүмүүс ямар нэг зүйлийг хичнээн төвөгтэй болохыг ярьж ивэл тэр чин боломж байна гэсэн үг. Харин чи тэр гомдлоод байгаа асуудлыг шийдэж чадах юм бол амжилтанд хүрнэ. Одоо би та бүхэнд амжилтын талаар жоох ярьж өгье л дээ. Хэрвээ та амжилтанд хүрэхийг хүсвэл юун төрөнд би амжилтанд хүрсэн хүн биш гэдгийг хэлье. Гэхдээ би маш олон амжилтанд хүрсэн хүмүүстэй танилцах тийм нэг азтай хүн. Билл Гейтс, Уоррен Баффет гэд олон амжилтанд хүрсэн мундаг хүмүүстэй уулзаж ярилцах завшаа тохиосон тийм азтай хүн юм а би. Бизнесийн салбарт амжилтанд хүрсэн дурын хүний нэрл би бүгдтэй танилцсан. Стив Джобстой хүртэл уулзаж явлаа. Миний бодлоор надтай уулзаж байсан бүх хүмүүст байсан нийтлэг давуу тал тэд үргэлж ирээдүйдээ ихтгэлтэй байсан явдал. Тэд хизээч гомдлохгүй, тэд хүмүүстэй ажилдаг, тэд ирээдүгээ хүндэлдэг байсан юм. Бас үргэлж байгаа зүйлдээ талархалтай ханддаг тийм л хүмүүс. Харин амжилтанд хүрээгүй хүмүүс үргэлж гомдлож байдаг. Хэрвээ та гайхалтай бие хүн болохыг хүсчихвэл хандлагаа өөрчил, юмыг эергээр хар. Энэ дэлхий дээр оюун ухааны чадвар, сэтгэл хөдлөлийн чадвар болон IQ гэж гурван чадвар байна. IQ нь хайрын чадвар юм л та. Хэрвээ мундаг хүн болмоор бол оюун ухааны чадвар өндөртэй байх хэрэгтэй. Шаргуу ажиллаж, хичээнгүй суралцсанаар мэдлэгийг олж авах. Эмчлэх уламжгүй ганцхан л өвчин бий. Үүнийг тэнэглэл гэж нэрлэдэг. Хэрвээ тэнэг бол хорт авдар туснаас ч толгондор өөрөө суралцсанаар хүн оюун ухааны чадвараа нэмэгдүүлнэ. Үүнээс гадна хүнд сэтгэл хөдлөлийн чадвар гэж бай. Сэтгэл хөдлөлийнхөө чадвараар бусдыг ойлгож хүндэлдэг, бусдтай хамтран ажилладаг. Гэхдээ энэ хоёроос гадна хайрын чадвар том чухал. Дэлхийн ертөнцийг хүмүүсийн хүндлэлийг чи булчингаар биш харин хайраараа олж авдаг юм. Их дэлхийгээ хайрлах хайр, байгаль орчныг хайрлах хайр, хамт ажилладаг хүмүүсээ хайрлах хайр, тэрч бүхэл өрсөлдөгчөө хүртэл хайрлах хайр байх ёстой. Энэ гурван чадварыг эзэмших нь хамгийн чухал. Тиймээс өөрөөсөө дараах гурван асуултыг байн асууж байна. Чамд юу байгаа? Чи юу хүсэж байна? Юунаас татгалзаж чадах вэ гэж байн асуу. Чамд юу байна гэж надаас сурах юм бол би юу ч байхгүй л гэж хариулна. Энгийн л нэг айлын хүүхэд ангитаа шилдэг сурагч нэгаагүй сайхан төрөх байхгүй. Жишээ нь ас шоруу шиг хүчтэй би хаач байхгүй тэгэхээр би хинч биш. Бүх хүн хинч биш. Тиймээс өөрийгөө хэн болох, юу хүсэж байгаа гэдгийг мэд хэрэгтэй. Би эрүүл сар бол аз жаргалтай байхыг хүсдэг. Гэр бүлийнхэнтэйгээ, найзуудыгаа, таньдаг бүх хүмүүсээ эрүүл энх аз жаргалтай байгаасаа гэж л хүсдэг байлаа. Юунаас татгалзах вэ гэж өөрөөсөө асуу. Би уус төрч ч юм уу тун өндөр амжилтанд хүрсэн хүн биш харин найз нөхөд гэр бүлийн хинтгээ амьдралаас таашаал авч чадах хинжээний багахан мөнгөтэй нэгэн байхыг л хүсдэг байсан. Харамсалтай нь би өнөөдөр алдарт хүрсэн, харамсалтай нь би өнөөдөр мөнгөтэй болсон. Надад байгаа мөнгө бол миний мөнгө шээ. Харин бусдын надад итгэж өгсөн, зохицуул чадна гэдэгт нь найдсан итгэл найдвар гэж хүлээж авдаг. Ухаантай хүн юу хүсэж байгаагаа мэддэг. Илүү ухаантай нь юунаас татгалзах чадах вэ гэдгээ мэддэг. Тэгэхээр эхлээд юунаас татгалзах вэ гэдгээ мэд. Харин түүний дараа юу хүсэж байгаагаа мэднэ. Бүгд өөрөөсөө надад юу байна? Би юу хүсэж байна? Юунаас татгалзах чадах вэ гэж дахин дахин асуу. Хэрвээ энэ гурван асуултанд хариулж чадчихвал цааш явах замаа олоход илүү хялбар болно. Залуус төх миний дараагийн зөвлөгөө бол хэрвээ ямар нэг зүйл хийх гэж байгаа бол үнэхээр гайхалтай санаач байж болно. Хамгийн гол нь яг зөв цагт нь л хийх хэрэгтэй. Цагийг нь олсон юм бүхэн агуу гэж үг би. Миний санал болгох нэг зүйл бол хэрвээ чи 22-3 настай бол сайн удирдахчийнхаа төлөө ажил, сайн компанид орох гэж зүтгэх алба байхгүй. Хэрвээ надаас сайн удирдахчтай байх уу, эсвэл сайн компанид орох уу гэж асуувал би сайн удирдахчийг нь сонгох байсан. Сайн удирдах чамд олон зүйл зааж, их зүйл туслана. Сайн удирдахчтай, сайн чиглүүлэгчтэй болно гэдэг 30 хүртэлх насны залуусын хувьд хамгийн чухал зүйл. Харин та 30-40 настай бол ямар нэг зүйлийг хийхийг хүсвэл хий дэргэ.
Учир нь энэ үед хүн тодорхой хэмжээний мэдлэгтэй болчихсон, дээрээс нь цааш үргэлжлүүлэх хугацаа хангалттай байдаг. Харин 40-50 насндаа хүрсэн бол өөрийн чаддаг зүйлийг л хий. Шинэ зүйлийг оролдох огт мэдхгүй зүйлээ хийх хэрэггүй. Мэдээж хэрэг амжилтанд хүрэх бага хаан ч гэсэн боломж ажиглах юм. Гэхдээ амжилтанд хүрэх магадлал дэндүү бага гэдгийг санаарай. Оронд нь залуус туслахыг хичээ. Бусдад тусал. Учир нь залуу хүмүүс таны ирээдүй. Залуу хүмүүст боломж олго. Энэ чинь өөртөө л боломж олгож өгнө гэсэн үг. Харин нас нэгэнд 60 гарсан бол үр ачтайгаа цагийг өнгөрүүл. Гэр бүлтэйгээ цагаа нөхцөө. 70 гарчихвал сайхан наралцуул та. Амьдралын сайхныг мэдэр. Амьдралын үе мөч бүрт тодорхой замнал байх ёстой. Мэдээж хэрэг хүн бүр ингээх шаардлагагүй. Гэхдээ бодж үзээрэй. Гуравдугаар та бүхэнд миний хэлэх зүйл бол дэлхий өөрчлөгдөж байна. Асар урдацтай өөрчлөгдөж байна. Гэхдээ санаа зовтолгүй. Хүмүүс ярьдаг бид аимшигтай дэлхийд амьдарч байна гэж. Өнөөдөр дэлхийн хамгийн аимшигтай цаг үе шүү. Өнгөрсөн мянган жилийн хугацаанд хүн төрөлхтөн илүү аимшигтай цаг үеийг даваад гарсан. Танд таалагдахч вэ, үгүй ч вэ? 10 жилийн дараа баян хүмүүс илүү олон болно. 10 жилийн дараа өнөөдрийнхөөс ч олон амжилтанд хүрсэн хүмүүс бий болно. Тэгэхээр гомдлох шаардлага байхгүй. Дэлхий өөрчлөгдөж байна. Гол нь эерэг сайхан тал руугаа хөгжиж байна. Магадгүй өнөөдөр танд асуудал үүсэх болно. 20 жилийн дараа, 30 жилийн дараа эргээд харахад өнөөдөр тийм ч муу цаг үе байгаагүй гэдгийг ойлгоно. Тэгэхээр өөдрөгөө хүн төрөлхтний түүхэнд 3 технологийн хөгжлийн үе байсан юм шүү. Эхнийх нь Их Британд уурын хөдөлгөөртэй тэр бүтээсэн явдлаа. Хүний амьдралыг өөрчилсөн энэ зүйлийн дараа бид машин техник биднээс илүү хүчтэй гэдгийг ойлгосон. Дараагийнхан цахилгаан эрчим хүч үүнээс чар хүн төрөлхтний хөгжил илүү хурдцтай болсон. Харин энэ удаагийнх нь бид үнэхээр азтай хүмүүс. Ялангуяа энэ сууж байгаа залуусын дийлэнх нь 20-30 настай болов уу? Та бүхэн эрчүүч дүүрэн үедээ энэ удаагийн технологийн хөгжил хүний тархийг эрхчлөөнд хүргэлээ. Үрд өмнөх бүхэл хувьсгалуудаас илүү хүчтэй гэж олон хүнд боломж олгоно. Бодоод үзээрэй. Технологийн хувьсгал бүр 30 орчим жил үргэлжлэв. Эхний 10 жил, аа биш, 50 жил юм байна уучлаарай. Эхний 10 жил нь тухайн технологи бүтээх харин үлдсэн жилүүд нь тухайн технологио сайжруулах ажлыг хийхэд зарцуулагддаг. Интернет буй болоод 20 гаруй жил болж байна. Ирэх 30 жилийн хугацаанд хүн төрөлхтөн интернетийг хүссэн газраа хүссэн үедээ ашигладаг болно. Та бүхэн, бид бүхэн интернетийг өөрчлөх, сайжруулах хувьтай азтай хүмүүс. Би өмнө нь хэлж байсанчлан альваа технологи сайн болоод муу үр дагавартай байдаг. Гэхдээ ямар ч технологи хүн төрөлхтнийг урагш алхахад нь тусалдаг. Эхний технологийн хувьсгалыг хүн төрөлхтөн дэлхийн 1-р дан гэж нэрлэдэг. 2-р технологийн хувьсгалаас уулж дэлхийн 2-р дан эхэлсэн. Харин одоо бид технологийн 3-р хувьсгалыг үзэж байна. Юу болох вэ? Өнөөдөртөө санаа зовох хэрэггүй тийм. Учир нь энэ дан үндсэн хоорондын дан биш юм. Дэлхийн 3-р дан бол бид хамтран ажиллах, өвчин эмгийг илаашруулах, хорт хавдраас салах, интернетийг ашиглан улс төрийг өөрчлөх, байгаль орчны асуудлыг хамтдаа шийдвэрлэх тийм дан байх юм. Дэлхий даяар боломж байна. Хүмүүс даяарчлыг үзэн яд. Учир нь өнгөрсөн 20 жилийн хугацаанд томоохон компаниуд, томоохон орнууд, хөгжингүй орнууд даяарчсан болохоор тэр. Харин ирэх 20-30 жилийн хугацаанд интернетийн ачаар жижиг дунд бизнесүүд, баг буураа орнууд, залуу үеийнхэн даяарчлын амтыг мэдэрнэ. Тэгэхээр боломж үргэлж байсаар байдаг. Та бүхэн Монголд, гэхдээ та Монголдоо сэтгэж болохгүй. Харин дэлхийг тэр чигээр нь харж том сэтгэх хэрэгтэй. Учир нь энэ цайхан их оронтой агуу түүхтэй ур чадвар өндөртэй 3 сая хүн амьдарч байна. Зөвхөн булчинтай байгаад хангалтгүй. Сумгийн их авраг олно гэдэг зөвхөн булчин биш, харин сэтгэн бодох чадвартай холбоотой юм. Бид их худаан хамт байсан. Энэ хүнтэй уулзахаас өмнө би сумнарыг 2 танк тулдаж байна л гэж хардаг байлаа. Харин одоо би энэ хүн шиг хүмүүс зөвхөн булчингаар авс, харин тархиараа, зүрх сэтгэлээр авраг болдог юм байна гэдгийг ойлгосон. Хүн өдөр бүр бэлтгэл сургууль хийснийхээ үр дүнд л ялалтанд хүрдэг юм. Миний та бүхэнд хүрэх зөвлөгөө энэ хүрээд өндөрлж байна. Би та бүхэнтэй өөрийнхөө амьдралын туршлагыг хуваалцлаа. Зөв биш үү жүүлнэ. Гэхдээ би өөрийнхөө итгэж явдаг зүйлийг л та бүхэнд ярьлаа. Баярлалаа та бүхэнд.